За, би Юнан мужийн, Хятадын Юнан мужийн нийслэл Күмин хотод ирсэн байна. За, энд ийм одоо хуучны хороол байдаг юм байна. Нампин гэд. Энд одоо нөгөө хүмүүс ирж амардаг, хагасдан сайнаар ийм газар байдаг юм байна. Одоо яг Нампины энэ хэсэг их сони юм байна. Энэ хуучны хороол нь ингээ байж байгаа. Тэгээ зэрэгцээд ингээ орчин үеийн ингээ барилгууд нь ингээ байждаг. Тэгээ нарийн гудамнуудтай. Эндээ ингээ төрөл бүрийн ингээ үйлчлэгээнүүд байждаг. Бас гоё орчин юм байна. Жишээлбэл, энэ нэлээд хуучны барилга байгаа юм. Байшин. Тэгтэл энд coffee shop ажиллуулад. 头皮总是有氧穴容易红肿 Иймэрхүү 痛爆。 байдалтай. 今天就教大家用纯植物 Янз бүрийн бараа бүтээгдэхүүн зараад 擦澡。首先， гоё гоё тогтчлттой бид нар нь жижиг жижиг дэлгүүрүүд ингээд байждаг. Ийм газар байдаг юм байна. Цэвэрхэн. Одоо энд бас нэг жижиг юм музейнүүд юм уу, кино зураг авчихсан газрууд, хуучны барилгууд нь ингээд байждаг. Coffee shop болцсон. Гоё газар байна. Оо. Юу вэ? Харин тий, юу вэ? Ийш. Юу вэ? Фиш. За, орой. Ой.